Hardcore mode руу орох гэж. Би жоохон тоглочихсон шүү. Бичлэг. Миний анхны бичлэг. Minecraft. За, одоо hardcore mode. Би нэг 10 хэдэн минутын бичлэг хийнэ дээ. Одоо орооч. Тэр хоорондоо би хаяа Minecraft биш, хааяа дөө өөр тоглоом тоглож магадгүй. За, ороод. Хаашаа яасан хэрэггүй дуудах. Тэр муухай жоохон аймар шиг. Оо, мангараад. Энэ байшингийн модыг ав. Тэр болын villager да. Оо, бас доор нь. Энэ бичлэг дээр нэг diamond л олох зорилготой та. Тэгээд тэрнээс нэш өөр тоглоом тоглох. Энэ байшин сүүрүүлнэ. Сүүрүүл 60 хэдэн модтой болно. Ха ха ха. Тэгж донксохгүй. Би балаа. Ямар ч 9 мод. 36 модтой болсон. Нэг crafting table-ээрээ одоо stick-ийн ямар ч 12 stick авлаа. Энэ wooden pickaxe хийсэн. Тэгээд одоо чөлөө анхны чөлөө. Манайха Манай дүү дуугарсан шүү. Манай өөртэй шүү. Хэдэн мод? Ашгүй 7 мод болчихсон. Одоо тэгэхээр чулуун зэвсэг. За, байж байгаарай. Би түр нэг юм хийчихдэг. За, байж байгаарай. Би түр нэг юм хийчихдэг. Я а а а ха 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 ха. За, одоо бүгдээрээ чулуун tools хийсэн. Сайн байцгаана уу? Манай дүү орилж байгаа шүү. Манай дүү жоохон балай шүү. Crafting Аа, өөрөө манай зардсан. За, тэгчихэнгүүтээ. Чамд бас алж болох уу? Аа, тэр хон галнаа. Орох хийхгүй бол хүн. Ойшгүй тэнд хоёр village байна. Үгүй, юу лээ? Sheep, sheep, sheep. Sheep, sheep, sheep. Мэ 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 мэ. Уу. Сайн байцгаана уу? Энэ амьгүй үедээ тоглож байгаа шүү. Битгий лайк дараарай. Амьгүй үедээ тоглож байгаа шүү хүмүүсүүдээ. За, ямар ч ажил дээрээ. Ямар ч ажил нэг л golden pickaxe-ийг авч. Битгий лайк дараарай. Амьгүй үедээ тоглож байгаа шүү. За, дараагийн бичлэгээр бичлэгээ хийе да..